Би Канада гэрлээд 7 жил. Тийм. 7 жилийн өмнө гэрлсэн юм байна. Тэгээд одоо бол салсан. Яг энэ салт тундаас яг би бол хамгийн их хохирч байгаа гэж би өөрийгөө бодож байна. За миний хувьд хэмэл яг энэ салтын чихэн хохирч нь би юухгүй. Өөр явах тий анх тэгэл залуу хосуу сайхан л байлаа л та. Нэгдүгээр гэх юм бол би бүх залуунаас өөрийн гоо сайхан алдсан. Одоо жишээлх юм бол мэдээж эмхтэн хүүхэд гаргахаар язралт үүсдэг. Мэдээж одоо өөр дийл сул хувц өмсч болохооргүй тийм байдал нэгдүгээрт би хурж байгаа. Гэтэ би яг оюутан байх хугацаанда бол үнэхээр яг өөртөө цаг зав гаргаж бол чадаагүй. Би хичээлтэй явлаа, өрөөнд зөөгч хийн, вагоноос ачаа боолгоно. Би яг энэ хоёрын төлөө яг оюутан цагийн бүх залуунаасаа зориулсан. Одоо ингэ эргээд харахад надад ямар ч тийм оюутан цагийн дурсан гэж юу ч байхгүй. Өөрийгөө амар их зовж ийн өстой нэрээ би ядарч ийн би хүснэрээ байж чадаагүй л гэдэг. Гэтэ би ч гэсэн хүснэрээ байж чадаагүй шүү дээ. Би бол яг төгсөөд бол мэрэгчлэр ажиллаж чадаагүй. Яг хаан л яг мөнгө өн хар бор ажил би бүгдийн л яг энэ хоёрын төлөө хийж явсан. Тэрөө би мэрэгчлэр ажиллажсэн бол үдээд магадгүй би том компани захирал ч юм уу бүр ингэж он том карьертай байх боломж надад зөндөө байсан бохгүй. Даанч би яг бүх залуунаас цаг зав оюун хөрийн төлөөл зориулсан. Тэгэхэд одоо яг бүх буруу надад чигч байгаа нь бол надад бол үнэхээр таалагдахгүй. За хоёрдугаар тэх юм бол би өөрийнхөө сонгосон хүссэн мэрэгчлэрийн ажил чадаагүй. Би ганаагийн хүүхдийг гаргаад би өөртөө зориулах тэр залуунаасныхаа цаг хугацааг бүхэл зүйлийг би тэр гэр бүлд тэр ганаагийн хүүхдийн төлөө би ганаад өөртөө зориулсан шүү дээ. Тэгэхэд одоо надад яагаад ингэж хандчих? Манай аав ээж хоёр яг уу золоо дургу байсан л та. Гэтэ би яг уу том толгоолол одоо битээр залуу насанд хоёр ласаа болж бүтэн гээл нийлсэн. Гэтэ одоо яг болж бүтчих юм хаана байгаа юм бэ? Гэргээ тахад би одоо эцэг ихтэйгээ ч харилцаа муутай. Өөр юм гэсэн амьдралч байхгүй, карьерч байхгүй. Тэг 3 дугаар тэх юм бол бид хоёрын ирээдүйд ярьж төлөвлөсөн байсан бүх юм норсон. Бид хоёр Америк явна гэж ярьсан байсан. Тэр бүх зүйл норж үгүй болоод одоо би яг хинч болоод үлдчихэж байгаа юм тий. Энэ бүх зүйлээс би л амар хохирч байна. Миний тэр сайхан төлөвлөсөн байсан ажил, тэр сурлага одоо юу ч байхгүй, хог дээр өсөрчээд би одоо энд хинч биш болол утсан. Би энийг хүлийн зөвшөөрөл мөргөн яг юм дээ. Одоо би ингээд эцэг ихтэйгээ харилцаа албан муутай болчихсон. Яг та анх хоёрлаасаа болж бүтэн гэж нийлсэн. Би бол ээж аваатайгаа үнэхээр амар хэрэлдэд нийлсэн байхгүй золотой. Одоо ингээд гэр бүл тал дээрээ ч гэсэн тогтсон амьдрал байхгүй. Тэгээд одоо яаж ээж авахын үүрэг харандаа нэр. Энэ талаараа би бол айгүй хохирсон. Би бол үнэхээр гомдолтой. Гана өөрийгөө хохирсон гэж яриад л байгаа. Гэхдээ би өөрийнхөө бүх залуунаас тэр сайхан бүхнийг ганаа зориулж яхад одоо ингээд салаад тэгээд энд нь би хохирч болж үлдчихэж байгаа байхгүй юу? Ийм лээ. Тэгээд та нар бодоод үзтээ. Яг хэн нэг хохирсон байна? Би уустэй. Яг үнэндээ энэ салтын хамгийн том хохирогч нь бол би. Босгосон амьдрал битгий.